За за мэдсэн та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээ бид нэр энэ нөхөл хорионы хугацаанд 3 дугаар үйлрэлт харин хаачч бид нар мань юу яасан байгаа. Үзэх хичээл сэдвүүд нь сэдвүүдийг 8 дугаар ангитай бид нар нөгөө хөтөлбөрийн баяжилт гэдгээр үтцсэн байгаа. Тэгэхээр үндсэндээ 3 дугаар үйлрэлийн хичээл бол 8 дугаар ангийн давталт хичээл гэж ойлгож болох юм даа. За за ингээд би энэ давталт хичээлийг эхлүүлээ. Тэгэхээр бид нэр 3 дугаар үйлрэлт юу үзэж эхэлсэн бэ гэхээр дамжуулагчийн захилгаан бүтцийн талаар үндсэндээ үзэж эхэлсэн байгаа. Тэгээд дамжуулагч гэдэг бол ерөөхдөө зөвхөн ихэвчлэн гэж ярих юм аа тийм. Ихэвчлэн юм цилиндр хэлбэртэй байдаг гэдгийг бид нэр тогтоосон тийм. За тэгээд дамжуулагч бол дамжуулагч гэдэг маань өөрө химийн бүтцийн хавьд бол орон торын бүтцтэй. За тэгээд орон торынхын засраар сул чулууд электронууд ингээ хөвсөн маягтай байдалтай байдаг гэж тийм ээ. За тэгэхээр энэ дамжуулагч гэдэг маань өөрөө захилгаан гүйдлийг дамжуулах үүрэгтэй нэг талаас. А нөгөө талаас энэ дамжуулагч нь өөрөө хэдий дамжуулагч гэдэг нэртэй боловч гэсэн бас тодорхой хэмжээний захилгаан гүйдэлд эсэргүүцэл учруулж байдаг. А тэр учруулж байгаа эсэргүүцлийг нь бид нэ дамжуулагчийн хэлбэрээр дамжуулагчийн хувийн эсэргүүцлийг дамжуулагчийн уртаар нь үржүүлээд дамжуулагчийн хөндлөн өгтлийн албад хувааж авна гэж утсан байгаа тийм. За тэгээд энэ дамжуулагчийг цахилгаан эхлэхэд холбох үед энд ямар үзэгдлийг утгах вэ гэхээр нөгөө нэг сул чөлөөтэй байгаа электронууд маань нэг зүгт зөвшөрсөн ийм хөдөлгөөн хийдэг байна тийм. За тэгээд энэ нэг зүгт зөвшөрсөн хөдөлж байгаа электронууд буюу цэнгүүдийн хөдөлгөөнийг бид нэр захилгаан гүйдэл гэсэн физик хэмжигт хүмээр илэр хийдэг байгаа. За тэр захилгаан гүйдэл гүйдэл гэсэн физик хэмжигт хүний тийм ээ физик үзэгдлийн их багыг захилгаан гүйдлийн хүч гэсэн физик хэмжигт хүмээр илэр хийлж байгаа. За тэгэхээр энэ захилгаан гүйдлийн хүч гэдгийг бол бид нэр бас тодорхойлж сурсан байгаа тийм ээ. Нэг ч хугацаанд урсах цэнгийн хэмжээг захилгаан гүйдэлд нягч байгаа. Нэг ч хугацаанд урсах цэнгийн хэмжээг захилгаан гүйдэлд. За тэгээ энэ нөгөө нэг гүйж байгаа цэник дамжуулагчаар урсаж байгаа цэник гэдэг бол ер нь бол ихэвчлэн энэ электронууд байдаг учраас тэр цэнгийн хэмжээг урссан электроны цэнгийг урссан электроны тоогоор нь өвчүүлж ингэж тооцолж байна. За тэгээ нэг электрон бол 1.6 гүйчих маргын хас 19 зэрэгт колон цэниктэй. За хасах цэник учраас өмнө бас хасах гэмтэй зарим тохиолдол тавьдаг. За энийг бас өөрөөр игэл цэник буюу хамгийн бага цэник гэсэн ийм утгаар ингэж бас нэг нэр хэлдэг. За захилгаан гүйдэл захилгаан цэнгийн нэгж нь болохоор 1 кулон. За гүйдлийн хүчний нэгж болохоор 1 кулоны бага секунд буюу 1 ампер байгаа гэдгийг мэдчихэж байгаа. За тэгэхээр энд урсаж одоо нөгөө захилгаан гүйдэл маань бий болох буюу нөгөө нэг цэнгүүд нэг зүгшрэн хөдөлгөж байгаа хүч нь юу вэ гэхлээр тэрийг бид нэр захилгаан хүчтэл гэсэн физик хэмжигдэх үнээр хэлнэ гэж үзэж байгаа тийм. Өөрөөр хэлбэл захилгаан хүчтэл гэдэг бол ерөөсөө гүйдэл үүсэх үндсийн шалтгаан байна тийм. Шалтгаан. За тэгэхээр энэ утгаараа тийм захилгаан хүчтэлийг бид нэгж эрэг цэнгийг зөөхөд гүйцэтгэх ажил гэсэн ийм физик хэмжигдэх үнээр тооцолж байна. Физик хэмжигдэх үнээр тооцолж байна. За захилгаан хүчтлийн нэгж нь бол нэг жоулыг байх нь болгоом буюу энийг 1 вольт гэдэг ийм хэмжигдэх үнээр илэрхийлдэг. За тэгэхээр энэ дамжуулагчаар урсаж байгаа цэник буюу энэ захилгаан гүйдэл гэсэн физик үзэгдлийг тодорхойлдог үндсэн гол хэмжигдэхүүн болох эсэргүүцэл, гүйдлийн хүч, хүчтэй гэсэн энэ гурван физик хэмжигдэхүүн бол хоорондоо тодорхой хамааралтай байна гэдгийг эрдэмтэн Ом тогтоосон байгаа. За Ом юу гэж тогтоосон бэ гэхээр мэдээж саяны үндсэн энэ физик үзэгдлээс бид нэр жоохон ухаад ойлгочих боломжтой. Өөрөөр хэлбэл хүчтэн хэдий ч нэх байх буюу их байх буюу нөгөө нэг цэнгийг хөдөлгөж байгаа хүч нь хэдий ч нэх байх, хэдий ч нэг гүйдлийн хүч нэх байх гэсэн үг. За мэдээж гүйдэл садаа болох тэр хэмжигдэхүүн буюу эсэргүүцэл хэдий ч нэх байх, гүйдлийн хүч нь хэдий ч нэ бага байна гэсэн энэ хамаарлыг Омын хөөлж байгаа тийм. За тэгээд нэгжийн сил системд энэ хамаарлыг хооронд нь пропорционал коэффициентээр тэнцүүлэх ёстой. Тэр пропорционал коэффициент нь нэгтэй тэнцүү байдаг гэдэг бидний мэдэх гүйдлийн хүчин хүчтлийг эсэргүүцэл тавьцуулсандаа тэнцүү гэсэн энэ Омын хууль гэсэн энэ томьёо гарч ирж байгаа юм аа. За энэ бол ингээд онлын үндсэн бидний мэддэг зүйлүүдийн талаар бид ингэж ярьж байгаа.
За дараагийн хичээл дээр бид нэр эсэргүүцлүүд буюу дамжуулагчдыг хэрхэн холбох вэ талаар ингэж ярилцъя. За анхаарал төвлөрсөн баярлалаа. Болчих.